энэ мэрэгүн ухааны төвд юуг их чухалчилдаг вэ? Сэйж буюу те энд юу чухал байдаг вэ гэхэлэр ерөөсөө таны амьдралд оршиж байгаа бүхий л зовлон бэрхшээл бэлэг байдгаа. Энэ бэлгийг олох чадамжийг хөгжүүлнэ. Бэрхшээлүүдийг бэлэг гэж харчих юм бол нэг талаараа бид нар тэндээсээ боломжийг нь дараагийн алхмаа олж авах нь өөрийгөө сайжруулах нь гэдэг мэдлэг чадвар олж авах гэх мэтчлэн олон янзаар яг нь бэлгүүдийг нээх боломжтой гэж байна. Азрагны түүхээр би өрдний ярьжсэнтэй манай багш гэсэн ярьдаг. Азрагны түүх нэгэн хурдан азрагтай хүн байж л дээ. Тэгээд хурдан азраг нь сунгаан төр оо баяр том наадам төрүүлчих. Төрүүлээд ирсэн чинь хөшин гүйж ирээд л айл сахалтай хөшин гүйж л хөөг чиний азрагч нь төрүүлчихлээ хань баяр үргэн ямар гайхалтай юм бэ гэсэн чинь нөгөө азрагны эзэн сайн уу гэж юу оо сайн уу гэж хим итгүүлээ дээ гээд ерөөсөн их реакцлахгүй ингээ тайван байжсэн. Тэгээд азраг нь харин тгээ байжсэн чинь азраг нь хулгай далтагдсан. Тэгсэн чинь хөшнө гэж бол яана чиний нөгөө гайхалтай хурдан азраг хулгай далтчихлаа шүү дээ. Одоо чи яах гэж байна гэдгсэн чинь нөгөө азрагны эзэн за сайн уу гэж би одоо юу мэдхүүлээ дээ. Сайн уу гэж дүгнэхэд одоо эртээ байна тий. Ингээд дүгнээд явах дээ. Болох байлгүй дээ гэж орхисон байгаа юм шиг. Тэгээд 7 хоногийн дараа нөгөө азраг нь дахиад хүрээд ирчихлээ. Гэтэл гэрээ ороо одоо сүргээ болоод хүрээд ирсэн. Тэгээд эрэхтэй бүр юм сүрэг гүүнүүд агуулад аваад ирсэн байна. Тэгсэн чинь хөршин гүйж ирэл хөөх чи хэстэ нойрон танаа азрагч нь хүрээд ирлээ шүү дээ. Гэрээ хаалаад сүргээ болоод хүрээд ирлээ шүү дээ. Чи баярлахгүй байна гэж юу? Тэгээ бүр ийм их олон адуу аваад ирсэн байж тэгэл гэсэн чинь дахиад л та сайн муу гэж би юу хэлэх вүлээ дээ гэж тайван завжсэн. Тэгээд байжсэн чинь хүүхэд нь нөгөө зэрлэг гүүнүүдийнх нь нэгийг унжаагаад хөлөө гэмтээчихэж л дээ. Тэгсэн чинь хуршин дахиад гүйжэр яана танай ганц хүүгийн чинь хөл ингээ хугарчлаа. Ястаа чи одоо энэ энэ адууг ерөөсөл өөрөөсөө холдуулахгүй бол болохгүй мшүү гэж боо юм яриад ингээл хөрөөд ирсэн чинь сайн уу гэж би юу хэлэх вүлээ дээ гэд ингээд тайван байжсэн байгаа. Тэгээ дахиад нэг 7 өнөө өнгөрсөн чинь дайн зарлагдаад дайнд тгсэн чинь эрүүл хүмүүсийг авч явнаа гэд. Тэгээ хүүхэд нь яах нь хөл нь уурчихсан учраас дайнд явж чадлагүй үлддэг байгаа ганц хүн. Тэгэхээр тэгээ дахиад нөгөө хуршин за одоо нөгөө азрагны эзэн дээр очиад дахиад янз янз юм ярьсан ч гэсэн сайн уу гэж юу хэлэх вүлээ дээ гэний тайван сожих байлгүй дээ гэдэг нөгөө хуршин үртэл буугаад өгчдөг байгаа. Түүнтэй адилхан бид нэр юмыг сайн уу гэж үнэлээл шуурган дэгдээл ингээд байвал яах нь яг л хөршиг байгаад тахна шүү дээ. Харин заримдаа бидний амьдрал тохиолдож байгаа үйл явдлуудын 70% нь ертөнцийн дэлхийн энергийн хэмнэл хуулиралаас их хамаарат байгаа шүү дээ. Тэгэхээр заримдаа тэгээд та сайбат өрөөд яадаг вэ гэхээр сэтгэл зүйн энэ таны хоош хүчин зүйлсүүд танд юу хэлдэг гэхээр энэ бол муу юу гэсэн үг юм бэ? Ийм муу зүйл тохиолдоод байгаа чинь ийм муу хүн байгаа чинь энэ нөхцөл байдал муу байна. Чи муу юм хийгээд байна гэдэг тандаа яах нь муу болохгүй зүйлийг ингээд хилээд байдаг тийм. Харин таны сэйж буюу таны баруун тархины чинь тархич нь юу гэж тань хэлэх вэ? Энэ бол бэлэг штэ, энэ бэлэг байгаа. Танд өгөгдөх гайхамтай боломжууд байна гэдгийг олж харуулахыг хүсдэг. За тэгтэл юмыг ингэ сайн уу гэж үнэлж явах чинь чухал штэ. Юу гэсэн үг юм бэ гэж та бодож ийж магадгүй. Энэ чинь хэцүү нийгэм, хүнд нийгэм, хаана л бол хаанаас хүмүүс намайг хуурчиж магадгүй тий. Гэтэ та аль талын тархиныхаа аль талыг хөгжүүлэх үү? Та альанд нь итгэх үү? Тий. Та нөгөө хуршийн талд итгэх үү? Тэр азрагны эзэн шиг байх уу тий? Азрагны эзэн шиг эдэн талд энд бэлэг байна гэж харах уугүй гэдэг та өөрөө шийднэ. Тэгэхээр та альанд нь итгэнэ? Тэр чинь амьдрал дээр чинь бэлээ болно гэж. Тэгэхээр аль талынхаа тархийг илүү итгэвчүүлнэ? Тэр байдлаараа та амьдралаа бүтээх нь ээ.